За сайн байна уу? Энэ удаа бид нар бөөнөрөө монголчуудаараа зуны кемп явсан хүүхдүүдтэйгаа нийлээд тэгээ гоё энэ зуны хаа дурсамжийг хадгалж авъя гээд бичлэг болгоод YouTube-д байршуулж байна. За бид хэд маргааш дахиад кемпинг явах гээд юмнуудаа бэлтэж байна. За, next махан. Нэг нэг зүйл яах нь доом шүү дээ. Тэгээ сэрээ газнууд нэр байгаа байх. Гэрэл бай. Тэгээ тийм болсон. Пеппер тоо бол нэг явах. Энэ өмсдөг хүнчлэг нэг авчдаг хөө. Энэ айгүй хэрэгтэй юм л. Наанас жүрс багсалаг өстө. Наадын цаас дээр аач юм гэх юм. Чиний дээр хилээд байгаа ягаа нэг авчих хөө хөө. Балкон дээр ингээд чиртаа тоглоод байгаа. Уг нь багтвал хоёр охиныхоо дугауг уг нь ав бол гоё л. Энд бидний авчирсан чимдан тоглоснод энэ чим. Оо заа заа тэгээ. За хөний чулуу. Чи нэг угаагаадсан дахиад юу ялв? Зайлл уу? Угаагаад өдөр хатаагаад арчаад. За одоо энэ дээрээс хувь хүмүүсүүдийн тус тусынх нь хувцсан хувцтай цэнхүүд нэмэгдэн тээ. Багц арчаад байгаа бороо аа хийх гэдэг. Яг бараан дээр таарсан. Ирээдүйд хамтлах бодлоо яг гарын хэсэг юм бэ. Хинд монголчууд байна. Браво! Аа нинт байна. Юуий дээр нааш яваарай. Танах чинь энэ зэрэгэл болохгүй. Тийш. Бачи та. Дөлгөнө. Хач ч юм уу? Ирээлээ. Айлс тавс хойдгүй штэ. Тулгаад тий. Тий. Манах. Тэ манах юм. Бидээ тэрэг хана юм даа. This one. Oh, sorry. I'm blind. What is it? Come. Come. Oh. No. I said it. Yo. Let's play cards with me.
За төмрөө тавьсан уу? Тавьчихсан. Аа, ус энэ арай жоохон хад юу вэ? Мөчсөн бай. Дээ чи. Хагана аа. Тэгээ. Юу ч юм байгаа. Хахах гэдэг жоохон. Жимби. Хахах. Жимби, жимби. Аа, жимби юм уу? Энэ хахах энэ жимби. Аа, хоёр юм болоод байгаа юм уу? Жимби флаш гэсэн. Арай л юу вэ чинь да? Арай их ч. Тэр нэг нэг юм байна. Хүүхдүүд тэнд тоглож байна. За манай дөрөнгө жоох. Яа чи та Я тоо хийе хийм уугүй гэж. Тэр хамт. Чао, яг тэтинг хагас чулуу амар баг. Чулуу баг намаг. Уурнда. Бачиг шин энэ дүүс басуу. Яг л батал хийх нэвэн ногоог авах. Шууд угаасаа бүгд тоглоно уус. Толхоос үү. Хөө? Үгүй байхгүй юм байна. Бүгд ямар амар хаг юм бэ? Халапено ицсэн шүү дээ. Нэг нэг хайх гэж байна. Тэр амар гоё. Өмнө нь солид дарааж байсан. Тэр амар юм. За. Солиот солиот ахгүй юу? Солиот. Аа, одоо дахиад болохгүй юм аа. Болоогүй гэж хүн чинь болов пар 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 гэж хэмэж чинь. Эдлээ одоо антэ за. Эцэ. Оо. Та яг л мохот солиоч. Зөв мохот солиогүй. Өтөл ана. Муура. Я там.
уралдаад байж охин. Нөгөө ирч. Энэ хоёр хүүхэд. Энэ хоёр аа нь уралдаад. Яа. Оо тэг. Энэ охин ч анаатай уралдаад гүйж тоглож байна шүү дээ. Тэрнтэй л адилхан. Бай. Алцчих яа. За ингээд бидний 3 өдрийн аялал дуусаад гэртээ ирсэн. Тэгээ хамгийн сүүлийн өдөр нь бид тэдний бүгднгийнх нь нуцны санд дуусаад ямар ч бишдэг хийж чадаагүй. За одоо ингээд ачаагаа оруулах гээд буулгаж байна. Манай залхуурсан. Шүг.